За, hi guys, Queens Gaming байна. За, би камера нээчи. Only this time. За, би одоо энд байгаа заяа. Одоо энэ камер энэ дээр нэг хүүхэд би коммент уншаас 527 бичлэг үзсэн байна. Nice. Тэгээд энэ инхүүлээ инхүү шингээд Dob official шишиал гэд юм дарсан байна. Subscribe хийсэн, лайк дарсан. Анх удаа та тоглож байгаа юм шиг байна. Speed drive. За, бүгдэн дээр нь гоё. Я би жоо жижигрүүлээ. Ой, яагаад манай дэлгэц жижиг болоод байвал томруулаад үзээрэй гинэ. Энэ ой аавынхаа бичлэг ирээд юм шүү дээ. Агун байна. Ямар ямар гоё. Юу шиг харагдсан юм бэ? За, hi guys. За, баярлалаа, баярлалаа. За, гоё чихвчээ зүүсэн, лайка дарсан. За, тэгээд энэ юугаар бичээд байлаа байж. Нөгөө нэг надаа байдаг байсан юм аа. Энэ X recorder-оор биччихсэн байх. Одоо ингээд доошлуулаад харбал энэ одоо энэ дээр одоо миний юмнууд хэрэгтэй заяа. Одоо эхлээ шууд штэ. Өнөөдрийнхөө бичлэгээр яаж бичлэг хийдгийг заадаг гэдэг. Энэ бол лого маркер нь штэ. Logo maker esport лого нь ер нь одоо миний хараад байхаар чинь ингээд нөгөө нэг Queens гээд нэг зурагтай байгаа штэ. Энэ ер нь лого мого үүсгэдэг шүү заяа. Тэгээд энэ thumbnail нь одоо ингээд нөгөө нэг юу байхгүй юу? Одоо би оруулаад харъя да. Нөгөө нэг хамгийн сүүлийн бичлэгэл дээр худаг авсан guys гэдэг нөгөө нэг шинэ map гарсан байна guys гэвчсэн. Тэр нь тэдний хэдэг. За, би ороо харуулчихъя да. Thumbnail marker. Marker гэдэг юм, maker. Окей. Ингээд шууд би X-ээ дараад. За, камера жижиглүүлээ, энэ дээрээ тавихаас. Одоо ингэ нэмэгтэр дарвал энэ 16 9 нөгөө нэг яг үзэхэд тохиромжтой. Одоо ингэ шууд хийчих байхгүй юу? Ингээ текстээ бичээд, юмнуудаа бичээд тэгээд хийх гэсэн үг. За, ийм энэ Prism Live нь штэ. Энэ нөгөө нэг live live хийдэг байхгүй юу? Тэгээ би мэдэхгүй байна. Ad screen recorder бол миний ерөө хамгийн дуртай app, screen record хийдэг. Эн чинь ингээд одоо зогсон шууд дуусгах нь энэ дээрээ дараад screenshot хийж болно. Камера гаргаж болно. Brush нь одоо ингээд юм арилгаж болно. Magic button аа, I don't know. Би мэдэхгүй байна. За, тэгээ X record нь тэр саяны өгчиг stream хийж болдог. Энэ дээр live хийж болдог шүү guys. Болдог. Ad screen record дээр live хийж болдог. X record нь энэ шиг ерөө адилхан. Stand off IT studio нь YouTube studio гэсэн үг. Тэгээд өөрийнхөө юмыг оруулаад ингээд юугаар арчиж болно. Ингээд одоо миний хаяг байна. Миний хаяг 29 subscribe-тай байна. Үзсэн хүмүүс 806. Үзсэн хугацаа нь 12.6, хутга авсан guys. 2 хоног 3 цагийн өмнө 531 үзэлт авсан, 14 лайк, 4 "Yo bro, яаж gold авсан юм" гэсэн байна guys. За, тэгээд gold-ыг чинь мөнгөөр өгөхгүй guys. Мөнгөөр өгөхгүй. За, байж байгаарай. За, би шо Facebook руу оруулаад харуулчихъя заяа. BT чи гээд нэг юу байдаг байхгүй юу? Сайт гэдэг page. Одоо ингээд BT зүчи games star star. Би зөв ихсэн биш үү энэ? BT чи games star cancel request. Энэ хөлхүүд нь байдаг шүү guys. Энэ бол хөлх байна, энэ нөгөө нэг энэ сантны малгайтай нь. Яг оргийн би танарт харуулъя. Оргинд BT ингээд гараад ирэхээр энэ ороод харчих заяа. Ороод юу нь яг ямар оргин яг аль байна гэдгийг People's руу н ороод Page руу н орсон нь илүү дээр байх та. Тэр шүү, Page руу н орохоор ингээд BT2 Game Store гээд байж байгаа. 89 subscribe-тай нь үнэн шүү заяа guys. За, тэгээд энэ штэ, энэ маань Аа, за, би мессеж харуулъя. Харуулъя да. Би ингээ gold авсан. Тэр нь gold молд авахдаа энэ UC зардаг. PUBG-ийн нөгөө нэг хамгийн үнэтэй юм. Standoff-ийн gold, тэгээд Standoff-ийн gold, mobile-ийн diamond, Roblox-ийн Robux зардаг, guys. За, би тэгээд та нар л ороод нөө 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 би харуул. Тэгээ нэг ийм юм байдаг байхгүй юу? Ингээд бас энийг ингээд баахан юмнууд өгдөг. Тэгээд өөр на бэж та. Нөө BT чи game хаана? А, за, энэ. За, хэдүүлээ харлахай. Харъя. За. Ингээ би бол, за, одоо хэдүүлээ харъя заяа. Намайг бүр ихнээс нь харъя. За, одоо хар. За, сайн байна уу? Gold авах гэсэн юм. Gold нь хэд гэж байгаа? Hello, хариу, сайн байна уу? 1500 gold хэдэн төгрөг вэ? Байна уу? Хөөе. Сайн байна уу? ID тариф гэж шууд business chat гэд гараад ирж байгаа зү, guys. Тэр нь одоо харъя. 100 gold 8000, 200 gold ингээд харъя. Би 1000 2000 gold сэнгэлж исэн. Бүр өмнө. Тэгээд 2000 gold 58 гэсэн байна. Уул нь 55 байсан. Ер нь нэмэгдээд явдаг шүү, guys. Тэгээд одоо ингээд авъя гэвэл ямар нэгэн данс байгаа юу гэхээр үндэс админ хаан банк заяа. Хаан банк 42 гэдэг байгаа. Манай ах болох уу, 1500 gold авъя. Одоо шилжүүлээ, screenshot явуулчих уу? Okay, ID авах уу? Одоо доорх gravity market-аас аваад манай өгсөн дүнгээр sell, за, ерэн эндээс gold авдаг шүү заяа, guys. За. Тэгээд эндээс gold авдаг. Ерэн маш хурдан. Тэ. Тэгээд бас манай тэр нэг subscribe хийсэн хүүхдийн штэ. Хүү, яга үзэгдээд байна. За. Аа, just эргийн шин суваг гэж юм бас хөөрхөн. Одоо манай борогийн Standoff part 1 гэсэн байна. Энэ crosshair-ыг харж байна, guys. Хөдлөөд байгаа шүү дээ. Одоо би та нарт миний нөгөө нэг хамгийн сүүлийн бичлэг дээр би амар тоглоод байсан да. Ерөн ингэдэж шүү, guys. Би одоо та нарт харуулъя. Ингээд ерэн орж ирээд байдیں۔ Тий. Би ингээ clan тавьсан байдیں۔ Controls руугаа ороод энэ ер нь миний settings шүү заяа, guys. Sensitivity 1271. За, guys. Одоо миний энэ ингээд яд одоо энийг хар. Oh, fuck. Энэ миний crosshair хөдлөхгүй заяа. За, та нар ингээд эдэрнийг хараад авчих та, guys. Ингээ point size нь байхгүй. Line size нь ингээд ингээд, за, ингээд crosshair type гэдэг энэ бүр доор байна уу, guys. Энэ нөгөө нэг dynamic нь ингээд хөдөлгөөд идэг байхгүй, ингээд суухаарч жижигрээ ч юм уу босгоор ингээд гүүх мөхөр үсрэхээр амар static нь хөдөлгдөг байхгүй юу. За, ийм л юм да. Тэгээ бүр бичлэгийг уудлаа. Тэгээд надаас CapCut бас амар хэрэг болдیں۔ Яагаад гэвэл нөгөө нэг бичлэг янзалдаг. Би ч бас TikTok хийд юм аа. TikTok энд байна. Манай миний TikTok Queens гэж хайхад болно, guys. Тэгээд 102 би editor болъё гэж боддیں۔ Даанч би чадахгүй юм билээ, guys. Дандаа copy ч юм уу free edit хийгээд байдаг. За, тэгээд guys, тэгээд аав ээжээрээ ингээд хийгээд саяны BT чи game руу ороод юм хийгээд бичлэг сайн хийгээд тэгэл гримиш шиг хэдүүлээ болцгоё. Тэгээ бичлэг одоо дуусгая, одоо надад яриад их юм байхгүй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай, guys. Тэгээ одоо би ингээд бичлэгээ дуусгачаа, CapCut руу орж бичлэгээ янзлан. За. За за, баяртай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Дуустал нь үтсэн бол, guys, like, sub. дарна. Sub аа дарсныхаа дараа юугаа дар заяа. 521 үзээд яагаад subscribe дараагүй юм? За, тэгээд like аа дараад нөгөө нэг Кримксинийг одоо монголоор юм. Таалаг энэ бичлэг таалагдсан бол таалагдлаа товчийг дараад, сувгийг захиалаагүй байвал захиалсныг товчийг дараад, хонгойг идэвхжүүлнэ үү. Тэгвэл миний бичлэг та нар одоо би ингэ шинэ бичлэг хийвэл та нар шууд очих байгаа. Тийм болохоор дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай, guys. Тэгээд бит чигэмээс юм аваарэ. Хурдан шүү, хурдан шууд ерөөсөө scam хийдгүү заяа, guys. За, bye. Дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай. Бит чигэм байла. Энэ дээр одоо бит чигэм байла. Бит чигэм байла. Баярлаа, баяртай.